Хурдан чандас техносны мордын уралдааны үзүүрийн мордыг та бүхэн саруулъя. Уултай аймгийн Эрдэнэ сүмийн Бэг сүрэнгийн гамтуулгын одоо хурдан хайрмар их насны мордын уралдааны үзүүрийн 10 морины ард дээр 11 дээр ганцаараа явж байна. За, энэ бол одоо энэ цаг үеийн Монголын цууд хурдан морь Хязгаарлан соёолон хоёр доо жил дараалаад улсын баяр нааданд айраг дурдсан 49 номертой мордсон Батцүхийн Батмагны авьяач байсан Уултай аймгийн Эрдэнэ сүмийн Бэг сүрэнгийн гамтуулгын хайр морийг Бямбатын Нармал гэдэг хүүхэд ус өнөөдөр 11 дээр байна. За, үзүүрийн 10 мортой гоожоо зэрэгцтэй. Хурдан чанас техносны мордын уралдаан дотор талаар нь эдэн дуудаад үзүүрийнхээ хэд дээр очороо. За, гүнсэн урдын Янгуугийн хөл Сүхбаатарын хурдан худмар 10 дээр, Бадарчин нуруу самбуугийн загалмар 9 дээр, Дөлгөө ногоомор 8 дээр. За, үзүүрийнхэн 7 морь. За, Уултай аймгийн Шарга сүмийн харьяат Монгол улсын толгоонд байж Хадваасны Батэртний хурдан хавтар морины наад талаар нь Хөвсгөл аймгийн гад сумын байж Бүдийн одлон сэлэнгийн хурдан саармар үзүүрийнхээ хэдэн морин дээрээ нийтдээ 3 дээр Өмөргөө аймгийн Далан дутгал сумын угуул Шүтэн Эрдэнэ компани зөвхөн Монголын морин спорт үеэстэй холбооны дэд ерөнхийлөгч Эрдэнэ Элдэн Батэртний хөрмөр аман үзүүн дээр гарч ирсэн 1090 номертой байна. За, өнөөдөр 67 номертой төрийн дүмэг Траци одоо жигүүр автар гэдэг морийг бол инх жаргалын Азэрдэн гэдэг 11 настай хүүхэд болсон Отгон сэрэмжийн саард мор 3 дээр байгаа харагдаж байна. Аврах саард мор 3 дээр байгаа. За, 4 дээр нь Монгол улсын толгоонд Тэсвэн давдаржин загалмар 4 дээр аяргийн талаар дээр цаатаар цом дор яваад байгаа. 6 дээр төрийн өдрийн зээрдвэр, 7 дээр нь хараацаа хэр, 8 дээр нь дэлгөө ногоомор. За, та ер нь ингэж уралдаан болно гэдэг чинь айхтар уралдаан болж шүү. За, Уултай аймгийн Шарга сүмийн харьяат Монгол улсын дутманд Хадваасны Батарт жигүүр автармар хардсан илүү юм аа. Сүхбаатар аймгийн Онгон сумын яа Ташлимын Ганбаатар гэдэг хүний унагдан автар гүнээс алсан улсын баяр наадам Сүхбаатар аймгийн 80 жилийн бод хязгаарлан төрүүлсэн автармар өнөөдөр өнгөлөө 3 мөр ой нодуулаа. Хөвсгөл аймгийн Гацүмын мөдийн утган сэлэнгийн сард мөрөд Монгол улсын мандаа Ганбатын даваад одоо исэн өнөөдөр хурдан жиндас технологийн мордын уралдааны үзүүрийн 3 морины зөв талаар орж ирсэн. Таван дөрж тулмандагийн наран халуун гэдэг мөр өөрийнх нь унгамар задны цунгийн хязгаарлан айрагдаа улсын баяр наадам хөтөлж орж ирсэн. За, ингээд Уултай аймгийн харьяат Жимс талтай Еврт нутгийн Живтэр гэдэг мөрний одоо эзэн ган бүрийн жавхан төрсөн ган бүрийн чин зургийн нөлөө галтар гэдэг мөр аман үзүүн дээр ижээд нийлээ. Монгол улсын төрийн андөрдгүүдийн ёслол хүндэтгэлийн өргөөний араар гац ирлээ. За, ингээд технологийн мөрдөн уралдааны Хөрсгөл аймгийн гац сумын бүдийн отгон сэлэнгийн аварга саард мөр өдөж игэлээ. 2022 оны ардын хөлсөлийн оюун хоёр наадам дөрөв маграад ордож байсан хурдан морё. Соёолтоо улсын баяр наадам аман үзүүн дурдсан Уултай аймгийн Шарга сүмийн харьяат Монгол улсын дотмондоо яаш Хадваасны Батэртний хавтар мөр буруу толтон сууцаа олдсон цаагуур дөлгөө ногоомор айргийн гурав дээр орж ирлээ. Атуучны Баатар уяаш нэг жирмэн дээр нь мөн чулан жил сайн үйж байна. За, ингээ Энтэй аймгийн Далай сумын харьяат Монгол улсын дотмондоо яаш Батүрлийн Батүрзээ Хүрмөрөө улсын баяр наадам жил дараалан дөрүүлсэн уяаш өнөөдөр улсын баяр наадам хавтар мөрөн дөрүүл банкуд ажиллаа. Эрдэнэсийн Батэртний тод хүрмөр 4 дээр цом бороо айргийн тав дээр 6 дээр Гамбултын хараацай хайрмар 6 дээр. За, ингээд үзүүрийн 6 мөр 5 мөр жаахан салсан 6 дээр даван дөрв болмондагийн наран халуун мөр 6 дээр байна. За, үзүүрийн 6 морийг үзүүлсэн. За, ингээд өнөөдрийн 3 морийг наад тарлалтааны жаахан үзүүлээр яваарай. Уултай аймгийн Хажуун сүмийн байс ган төврийн жин зургийн дүлгэн автар мөр Төв аймгийн Баян цог сүмийн харьяат Монгол улсын дод мандаа уяач Монгол улсын гавьяат багч сүмийн асрын ган уйгийн унган морё. Авраг саардмар аман үзүүн дээр байна. Энэ Дорнот аймгийн Цагаан уул сүмийн байс Цэрэнд шин жаргал сайхан гэдэг хүний унган морё. Цэрэнд шин жаргал сайхан гэдэг хүний унган мор Дорнот аймгийн Эрдэнэ сүмийн харьяат аймгийн Монгол улсын алдарт уяач хиний адуу нэгтэй одоо Цэрэнживийн Эрдэнэ сүмийн хүний одоо саарл хүнээс гарааг байгаа та. Дорнотын хурдан саарлуудын удамдаа заа цайхан гадар тийшээ. Уултай аймгийн Шарга сүмийн харьяат Монгол улсын додмондоо Хадваасны Батэртний хурдан алдармар харааны газар хөтлөөд орж ирсэн. За, өнөөдрийн баяр дотор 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 автармар хөдөлсөн бүдийн отгон сэлэнгийн авраг саармар аман үзүүн дээр ган төврийн жиндэргийн нэгэн автармар 3 дээр. За, 4 дээр нь цом бор аймгийн 5 дээр Эрдэнэсийн Батэртний хөрмөр 6 дээр Давтан аймгийн Дархан сүмийн ган болтын ариун болтын хараацаа эрмэр 6 дээр байна. За, ингээд барайны 6 700 м хэрээний үлдэж байгаа харагдаж байна. Уултай аймгийн Шарга сүмийн харьяат Монгол улсын додмондоо яач Хадваасны Батэрт гэдэг хүн их насны морины илүү тэмдэгтэй хүн юм биш үү? За, дөлгөө ногоомор энэ хоёр морины одоо зураг. За, Монголын шигшин дурдан морины их дурдан энэ хоёр мор яаж уралдаа? Гадна тийшээ, гадна тийшээ их дурдан энэ хоёр мор яаж уралдаа? Түүний санагдуулсан сайхан уралдаан болсон гадна тийшээ. За, ингээд өнөөдөр Уултай аймгийн Шарга сүмийн харьяат Монгол улсын додмондоо Хадваасны Батэртний хурдан алдармал өнөөдрийн их насны морины уралдааны өнгөдөө барайны зургаан доод дотор орж ирсэн. За, ингээд зургаа дээр яг адил төрлийн үзээд усан авиас та бүхэнд хариулж байна. За, ингээд Уултай аймгийн Шарга сүмийн харьяат Монгол улсын додмондоо яаж за дөлгөө ногооморын гар дээр наваад хуулаа Монгол улсын додмондоо Хачигүний ерөөсний Монгол улсын додмондоо уяаж Хадваасны Батэртний хурдан алдармал Монгол төрийн баяр наадсан хоёр төрүүсэн даян мандай томны их боллоо. Хоёр төрүүсэн хоёр мөртэй дөлгөө ногоомор юм аман улсын додмондоо наадсан ч болоо байсан да. Уршаа идэв гараа яваарай, яваарай, яваарай. Их насны мордын уралдааны 3 дээр Отгон Сэлэнгийн аврах сар, 4 дээр Эрдэнэ Батэрдний хүрэн морь, айргийн тал дээр Дархан уул аймгийн Дархан Сумын гамбалтын ариун мордын хараацсан хээр мөрөө, 6 дээр Цом бороо. Яа яа 5 6-гийн 2 морь аль нь орж ба?